Дараагийн мэдээлэл танилцуулъя. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Газын зурвасын дайн байлдааны үйл ажиллагааг зогсоохоор жуулчлалын үйл ажиллагаа явуулж байгаа. За үүний үр дүнд Хамас бүлэглэл болон Израилийн засгийн газрын хооронд эхний үе шатны яриа хэлцээнд гарын үсэг зурах үйл явдал бол тохиож байгаа. За үүнтэй холбоотойгоор дээд хэмжээний уулзалтыг Египтэд зохион байгуулж байгаа. За энэ уулзалтанд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп өөрөө оролцож гарын үсэг зурах ажиллагаанд оролцсон гэсэн ийм мэдээллийг талууд өгч байгаа юм. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп ойрхон орнын бүс нутагт айлчилж Египтэд Газын зурвасын инх тайвны хилцээрт гарын үсэг зурах тухай ёслолд орох төлөвтэй гэдгийг орон нутгийн хэвлэлүүд мэдэгдэж байгаа. За энэ нь бол Израиль Хамасын хооронд 2 жил үргэлжилсэн цус дайныг төгсгөл болгоход чухал үүрэгтэй яриа хэлцээ болох төлөвтэй. За айлчлалын үеэр Дональд Трамп эхлээд ойрхон орнын орнуудаас айлчлалаа эхлэхдээ даваа гарагт Израильд айлчлагаар төлөвлөж байгаа юм байна. За энэ үеэрээ Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяхутай уулзсан. За мөн Израилийн парламент болох Кнессет дээр үг хэлэхээр төлөвлөж байна. За мөн Израилийн хэвлэлүүдийн мэдээснээр Трамп барьцаалагдсан хүмүүсийн ар гэрийнхэнтэй уулзах төлөвтэй байна гэж мэдэгдэж байгаа. Египтийн хэвлэлүүдийн мэдгдснээр эх даваа гарагт Трампыг ухтан явах бэлтгэлийн үйл ажиллагаа явагдаж байна. За мөн Америкийн ерөнхийлөгчийн ойрхон орнот руу хийхээр төлөвлөж байгаа энэхүү айлчлал нь пүрэв гарагийн ихээр Израиль болон Хамас бүлэглэл Газын зурвасад гал зогсоох яриа хэлцээний эхний үе шатыг тохиролцсон тухай мэдэгдсэний дараа болж байгаагаараа онцлогтой. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын ойрхон орнодын элч Стив Витков, за мөн түүний хүргэн Жарад Кушнер, Катар Египтийн зуршлагчийн хамт Египтийн Шрам аль Шейх амралтын энэ хотод бол удаан хугацаа яриа хэлцээ хийснийг олон нийт бол одоо мэдэх боломжтой болж байна. За Бям гарагт Египтийн засгийн газрын их сурвалжаас мэдгдснээр Трампыг улаан тэнгисийн Шарам эль Шейх хотод Египтийн ерөнхийлөгч Абдел Фатах эль-Сиси хүлээн авч Газын зурвасын ихэнх хилцээрийн бусад батлан даагч талуудын хамт гарын үсэг зурах ёслолд оролцохоор төлөвлөж байгаа юм байна. За Египтийн засгийн газрын мэдээлэл дурдсанаар гадаад хэргийн сайд Бадар Абдели Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Марко Рубионоор уцаар ярихдаа Шрам эль Шейхийн дээд хэмжээний уулзалтын бэлтгэл ажлыг хангах талаар хэлэлцсэн гэж мэдэгдэж байна. За мэдэгдэл дурдахдаа хоёр тал бүс нутгийн сүүлийн үеийн үйл явцууд, за тэр дундаа Газын зурвасын дайныг зогсоох хүчин чармаалт саяхан зарласан гал зогсоох хэлцээрийн эхний үе шатны хэрэгжилтийг ярилцсан. За энэхүү хэлэлцээр нь бүс нутгийн ард түмэн, за тэр дундаа Палестины ард түмэнд ихтгэл найдвар төрүүлж байгааг Египтийн гадаад хэргийн сайд тэмдэглээд хэлцээрийн эхний болон хоёрдугаар үе шатыг газар дээр нь хэрэгжүүлэхэд онцгой анхаарал тавихыг талууд уриалсан байна. Америкийн нэгдсэн улсын төрийн нэрийн бичгийн дарга Марко Рубио удахгүй болох Шарам эль Шейхийн дээд хэмжээний уулзалтыг өрмөц түүхэн үйл явдал гэж тодорхойлсон гэдгийг Египтийн хэвлэл мэдээлэлд мэдэгдэж байна. За үүний зэрэгцээ эх 7 хоногт Египтэд болох энэхүү дээд хэмжээний уулзалтанд бусад орны төлөөлөгчид оролцохоор бэлдэж байна. За тухайлах юм бол Герман, Испани, Франц, Их Британи, Итали, Катар, Арабын нэгдсэн Эмират улс, Йордан, Турк, Сауди Араби, Пакистан, Индонез зэрэг орны удирдагчид буюу гадаад хэргийн сайд нар нь энэ дээд хэмжээний уулзалтанд оролцох төлөвтэй байгаа юм байна. За даваа гарагт болох дээд хэмжээний уулзалтанд оролцох урилгыг холбооны бүгд найрамд Герман улсын канцлер Фридрих Мерц баяртайгаар хүлээн авсан гэдгийг Германы хэвлэл мэдээллийн хэрэгслүүд Бям гарагт мэдэгдсэн. За Мерц баасан гарагт Египтийн ерөнхийлөгч Аль-Сиситэй уцаар ярьж Газын зурвас дайныг зогсооход жуулчсан явдал талархаж энэхий хэлцээрийг зохион байгуулагчийн үргийг өндөрөөр үнэлсэн гэдгийг засгийн газрын хэвлэлийн төлөөлөгч Стефан Корнелиус мэдэгдсэн. Испани ерөнхий сайд Педро Санчес даваа гарагт Газын зурвас дайныг зогсоох энэхүү хэлэлцээрт гарын үсэг зурх ёслолд оролцсон гэдгээ үндэсний телевизээрээ мэдэгдсэн байна. Италийн гадаад хэргийн сайд Антони Такаши Флоренц хотод болсон уулзалтын үеэр сэтгүүлчид хэлэхдээ ерөнхий сайд Жоржо Мелоник дээд хэмжээний уулзалтанд урьсан тухай мэдээллийг олон нийтэд хүргэсэн. Франц, Их Британи зэрэг Европын бусад удирдагчид энхийн гэрээ байгуулах осолд эрх баригч их гүрнийхэн хуваар оролцох төлөвтэй байгаа бол Израилийн ерөнхий сайд оролцох хэсэг нь одоогийн байдлаар тодорхойгүй байна. Хэдийгээр энхийн инх тайвны хэлцээрийн талаарх нарийн ширийн зүйл залт нь тодорхойгүй байгаа ч гэсэн Израиль болон Хамасын хооронд гал зогсоох хэлцээрийг баасан гарагт үргэлжлүүлнэ гэдгийг Трамп итгэлтэйгээр мэдэгдсэн. Трампын төлөвлөгөөний дагуу Израиль хилийн дагуу Газын зурвасад нээлттэй цэргийг байлгасаар байх бөгөөд гол төлөв Араб болон Исламын орнуудын цэргүүдээс бүрдсэн олон улсын хүчин Газын зурвасд аюулгүй байдлыг хариуцаж ажиллана. За Америкийн нэгдсэн улс дайнд суудсан энэхүү бүс нутагт олон улсын санхүүжилтээр дамжуулан сэргээн босгох үйл ажиллагаанд асар их хэмжээний хөрөнгө оруулах амлалтыг өгсөн гэж мэдэгдэж байгаа. За шинжээчид энэхүү дээд хэмжээний уулзалт нь олон улсын дэмжлэгтэйгээр инх тайвны хэлцээрт ялангуяа мөргөлдөөний дараах аюулгүй байдал засаглал, сэргээн босголт зэрэг олон сорилттой асуудлыг шийдвэрлэхэд чухал үүрэгтэй арга хэмжээ болно гэж үзэж байгаамаа.